Энэ бичлэг дээр тавтай морил за яа үзэх байна. Тэгээд би энэ зүгээр тоглоом хайгаад та нартай хамт тоглоод бичлэг хий гэж бодсон. Тэгээд одоо би энэ чигээс энэ нэг Hell King гэдэг тоглоом хийсэн. Тэгээд түр тоглоод тэгээд бичлэг хий гэж бодоод хийсэн. За тэгээд үргэлжлүүлцгээе. За. Харж байгаачлаа тий. Би аймар өнөөдөр татсан байхгүй аймар алдартай. Би бүр яасан гэж интернет ингээд бүр алдартай юм ямар аймар. За одоо алийн юм юм лээ. За. За яваал эхэлье. Энэ аймар хэцүү болно. Тэр одоо ингээд нөгөө нэг бууж штэ. Энэнээс болоод энэ бензин аймар хурдан бууж та нар. Йоо я би авах гээд би бараг хоцордлоо гэж бодож байгаа чи юу вэ? Чичдэг ш. За. Тэгээд энэ тоглоом бол энэ пуужин тань бол хэцүү, бензийг сайхан хадгалж авах болохгүй. Өө би зүгээр backflip хийчихдэг ш. Жоохон. За ялсан. Тэгээ та нар энэ тоглоомыг тоглож байсан бол лайк дараарай, коммент бас бичээрэй. Би тэгээд мэдэх болно. Үу аймар сая бол backflip хийж. Үу бизэг авчлаа тавцаар. Йоо тийм. За ингээд ямар ч байсан ингээд шууд дараалал ялчлаа. Энийг нэг юм онгойлгосон анзаараагүй лээ тий. Тэгээ та нар ингээд мэдж байгаа хаа одоо ингээд одоо энийг тоглоод энэ 1000 4000 10000 гээд ингээд цаашаа яваад байвал энэ ингээд үнэгүй ингээд хардаа бүр motorcycle, тэгээ бүр танк манк гэж бас эдэрнийг авч болно. Тэгээ бүр алдартай тэгээд хардаа бүр ийм юм авч болно. Тэгээд бүр алдартай алдрууд. Учраас дараагийн бичлэг дээр би энэ болгоор тоглож чадах болов эсвэл чадахгүй бол би тэгээд өөрөө тоглоод дараа нь бичлэгээ хийчихэж болно. За урьдаж эхэлье. Яа хүмүүс ирсэн. Маш хоцорчлоо би. Хурдлуулахгүй бол жоохон болохгүй юм шиг байна. Яа. За ямар цааш ирсэн. Тэгээ саях дээр бол би хожчихлоо. Би сая битэйгээ ярьж байгаад юу манай юм асуугаад тэр чи яхад. Яллаа. Оо ёо. Би бүр өөрөөсөө дээр хүнийг дийдээд байдаг. Пуужин муужин болоод юм чи бензин хямдахгүй бол гутлаа юм байна. За ингээд шууд дараал ингээд би чи хожоод аймар хийж байгаа ш. Ингээд нэг таас бэлэгдсэн. За. Ашгүй нэг энэ нөгөө нэг booster юу лээ дээ хүмүүс streak. Тэгээ streak гэдэг тийм хожоод байвал тэр streak надад бонус өгөөд. Тэгээ миний аялын нөгөө нэг за мэдэхгүй нэг юм явуул ахиултын гэж гээд. За тэгээ одоо ч аль хэдийн эхэлсэн. Тоглож явахад нэг өөр юм яриад байдаг ш. Яг удалч энэ чинь ойрхон тэгээд бас ийзээ нэг бас ойрхон байлаа. Адилхан тэр нэг монстр truck, тэр нөгөө нэг аяллаар явж байгаад үнэгүйгээ автсан юм шиг байна. Тэр машиныг ээ пүүс шиш 5 минут зүгээр баахан болгочихдог. 5 минут шиг бодол. Ээ ёо тийм. Арай тайлбарч. Йоо за. Эхэлцгээе. Гүтэл хүн хүлээгээд эхэлдэг юм да. За. За ёо гараад ирлээ шүү шүү. Бензин тэр 90 метрийн цаана байна. Жоохон хөдлөхгүй бол болохгүй нэ. Үүгээр л гараад ирчих да. Манай бензин авчлээ би. Энэ яасан юм болдог. Бензин маань дууслаа. За дуусц. За би өнгөрсөн. Йоо, хүрээш ямар аймар ёо юм. Йоо, нэгт ороош би яг нэгт орохоо алдах шаардлага. Нэгт орохоо алдчихвал ингээд нөгөө streak юм алдчихна. Тэр streak чинь маш их хэрэгтэй болно. Аа, би ялахгүй. За streak гэдэг нь юу вэ гэхээр за би энэ тэр дугуйлж байгаа зүйл энэ гал гарч байгаа. Энэ 8 минут гэсэн дугуй. Тэр замар за уучлаарай. Ямар таж ирсэн. Гэл үргэлжлүүлээд тоглоод эхэлж байна. Одоо тэгээд тоглож байгаа бол би нэг одоо нөгөө улам ойртоод эсвэл тажим за мэдэхгүй нэг тоглож байгаа бол нэг одоо зогсоо шүү дээ. Гэртээ зүгээр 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 зүгээр. За яа хүн гараад ирсэн өөр тийш харж ирсэн чинь. Үу ёо. Би сая нэг юм дээр дараа дайр тоглохоо болгоч. Яа, дөрөвт орлоо. Гуравт. Гуравт бид урчия. Ялнаа. Уу, аймар яллаа шүү. Жихэл жинхэнэ уралдаачин нэгт л ордог юм да. Ялцаарай. Яа Тэр чи аим шүү. Ожоо биш, үргэлжлүүл ожоо биш. Тэгээд энэ чинь хоёр уралдаантай. За. Ийм аймар гоё 105 сонсогдоо. Үу, би бүр ямар аймар ёо, би зүгээр галаа гаргаад давхуулаа яваад өчт бүү нисээд л алга болчихсон би ёо. За, энэ уралдаан таалагдсан бол коммент дээр бичээрэй. Аймар байлаа. За, бас лайк дараарай. Таалагдсан бол. Nice. За, буцаад ирлээ. Би сайн нэг юм болохоо байцсан. Нэг юм болохоо байцсан байсан. За, тэгээд ямар тааж байсан энэ бичлэг таалагдсан бол лайк, subscribe, comment бичээрэй. Тэгээд би энэ тоглоомыг үргэлжлүүлэх үү яах уу гэдэг коммент хэсгээс харна. Коммент хэсгээс харна. Харин өөр тоглоом тогловол коммент дээр өөр тоглоом тоглоё гэвэл би тэгээд хайж байгаад өөр тоглоом тоглож чадна. За, ордож ирсэн энэ бичлэг таалагдсан бол за аль дэлцэн шүү дээ. За, bye.